Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос 2020 оны улсын хурлын сонгуульд оролцох намуудын мөрөн хөтөлбөр тусгуулах Internet Plus SMS санал. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо төрийн бус байгууллага нь 2015 онд нийгмийн шаардлагаар үүсгэн байгуулагдаж, жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах, тэдний дуу хоолойг шийдвэр гаргагч нарт хүргэх, хэрэглэгчдийн дунд үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүнийг хэрэглэж хэвших үдэл санааг түгээн дэлгэрүүлэх зорилготойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. Тус холбоо нь жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ хэрэглэгчдийн талаар гаргах улсын хурал, засгийн газрын бодлого шийдвэр, хууль тогтоомжийг сайжруулахад санал оруулах, төр хувийн хэвшлийн түншлэлийг хөгжүүлэх, гишүүдийнхээ нийтлэг эрх ашиг сонирхлыг төлөөлөн илэрхийлэх чиглэлд ажиллаж байна. Монгол улсад 2019 оны байдлаар бизнес регистрийн санд бүртгэлтэй 170,166 аж ахуй нэгж хоршоо нөхөрлөл байна. Эдгээрээс 77,585 аж ахуй нэгж идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаагийн 60,330 нь жижиг дунд үйлдвэрлэл ангилалд ордог. Нийт 1,266,942 ажлагчдын 43% буюу 602,905 хүн жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт ажилладаг боловч дотоодын нийт бүтээгдэхүүний 17%, экспортын 2.8% эзэлж байгаа нь энэ салбарыг хөгжүүлэх зайлшгүй шаардлага байгааг илэрхийлж байна. Аж үйлдвэрийн 4-р хувьсгал, инновацийн 2-р ирэн ба Internet Plus SMS буюу Internet Plus жижиг дунд үйлдвэрлэл стратегийг танаа мөрийн хөтөлбөрт дэвшүүлж байна. Internet Plus SMS нь 21-р зуунд шинээр гарч ирж буй аж үйлдвэрийн хувьсгал, экологийн хувьсгал нь бизнесийн гарцыг нэмэгдүүлж байгаа төдийгүй интернетийн зөвхөн хэрэгсэл бус уламжлалт үйлдвэрүүдэд нэгтгэж болох платформ юм. Internet Plus SMS стратегийн чухал нь эдийн засгийн шинэ хэлбэрийг бий болгож, олон нийтэд шинэ санаачлагыг хэрэгжүүлэх, эсвэл бизнес эрхлэхэд тохиромжтой орчныг бүрдүүлэх болно. Иймд танаа намын улсын хурлын 2020 оны сонгуульд оролцох мөрийн хөтөлбөрт баялаг бүтээгч, жижиг дунд үйлдвэр, үйлчилгээ эрхлэгчдийн эрх ашигыг хамгаалсан дараах заалтуудыг тусгуулах санал гаргаж байгааг хүлээн авна. Инновацийн 2-р ирэн болон Internet Plus SMS стратегийн хүрээнд төрөөс баримтлах бодлого. Нэг Internet Plus SMS инновацийг дэмжиж, үйлдвэрлэлд нэвтрүүлэх чиглэлээр эрдэм шинжилгээ, судалгааны байгууллага байгуулж, үндэсний үйлдвэрийн хамтын ажиллагааг үргэлжлүүлэх. 2. Internet Plus SMS боловсруулах үйлдвэрүүдэд франчайзинг, нэвтрүүлэх замаар гадаадын тэргүүлэх компаниудын өндөр технологи, инновацийг үйлдвэрлэлд нутагшуулах. 3. Internet Plus засгийн газрын бүх төвшөнд төрийн үйлчилгээний цогц бодлогыг хурдасгах, төрийн болон онлайн үйлчилгээний нэгдсэн боловсруулалтыг сурталчлах түгээх. 4. Интернет Plus засгийн газар төрийн байгууллагууд хувийн хэвшил, иргэд хоорондын дижитал харилцан үйлчиллийг бүрдүүлэх. 5. Интернет Plus финанс санхүүгийн салбарын байгууллагууд интернетийн технологиг ашиглан жижиг дунд үйлдвэрлэл санхүүгийн үйлчилгээ үзүүлэх, бүтээгдэхүүн борлуулахад ашиглах боломжийг нэмэгдүүлэх. 6. Дижитал санхүү нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг бөгөөд зөвхөн санхүүжилт авах боломжийг олгодог төдийгүй захим төлбөрийн систем, санхүүгийн бүтээгдэхүүнийг найдвартай хадгалах, санхүүгийн түүхийг бий болгох, дижитал санхүүгээр дамжуулан зээлийн үйлчилгээг гар утсаараа авах боломжийг олгодог учраас тэдгээрийн хууль эрх зүйн орчныг тодорхой болгох. 7. Шеринг финанс нь жижиг дунд үйлдвэрлэл, үйлчилгээ эрхлэгчдийн санхүүгийн бүх мэдээллийг агуулдаг ба мэдээллийн хураангүй дүн шинжилгээ илүү хялбар байдаг. Мөн жижиг дунд үйлдвэрийг санхүүжүүлэх явдал бизнесийн санхүүгийн зах зээлийн гол үүргийг хамаардаг бөгөөд үүнд янз бүрийн хэлбэрийн аж ахуй нэгж, тэр дундаа хоршоодын санхүүжилтийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилготой учир нэвтрүүлэх. 3. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдэд төрөөс үзүүлэх, дэмжлэг. 3.1
Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр батлагдсан 6 дугаар зүйлийн 6-гийн 2-т байгалийн баялагийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж, одоо ба ирээдүйн иргэн бүрт эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах, газар хэвлийн баялагийн үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж, тэгш шудраг хүртээхэд чиглэнэ гэж заасны дагуу байгууллага дахь үндэсний баялагын санд жил бүр төвлөрүүлсэн хөрөнгийн 10-аас доошгүй хувийг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд хөрөнгө оруулалт хийх. 3-2 жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд улсын төсвөөс жил бүр хөрөнгө хуваарлаж санхүүжилтийг нэмэгдүүлэх. 3-3 жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан, сум хөгжүүлэх сан, орон нутгийн хөгжлийн сан зэрэг засгийн газрын тусгай сангууд нь жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийг дэмжихэд чухал ач холбогдолтой учраас үйл ажиллагааг нь шилэн, эл тод, олон нийтийн хяналттай болгох. 3-4 аймаг дүүргийн засаг даргын тамгийн газарт худалдаа, жижиг дунд үйлдвэр үйлчилгээ хариуцсан хэлтэс байгуулах. 3-5 жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санг иргэний хуулийн 37 дугаар зүйл заасан удирдах зөвлөлтөй болгож санг төрөөс хараад бус бие даалгах эхлэлийг тавих. Нийгмийн даатгалын реформ хийх. Стартап жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдэд 3-аас 5 жилийн хугацаанд хүүгийн зээл олгож татвараас чөлөөлөх. 3-8 жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн ажилчдын тооноос хамаарч татвараа нийгмийн даатгалын хөнгөлөлт үзүүлэх. 3-9 жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас олгох урт хугацаатай хөнгөлөлтөө зээлийг банкар дамжуулж олгохдоо арилжааны банкны зээлийн хүүг бууруулах чиглэлээр судалгаа хийж холбогдох байгууллагуудтай хамтран ажиллаж зээлийн хүүг бууруулах. 4 төрийн дэмжлэг. 4-1 үндэсний үйлдвэрийг бүтээгдэхүүнээ экспортод гаргаж байгаа тохиолдолд зээлийн хүүгийн татаасыг 10% болгох. 4-2 төрийн худалдан авалтыг тухайн жилийн 2 дугаар улиралд багтаан дүгнэх ба олон улсын жишгийн дагуу 23-аас 30% хүргэх. 4-3 чанар стандартын шаардлагыг хангаж байгаа дотоодын үйлдвэрлэгчдийн үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнтэй ижил бараа бүтээгдэхүүний импортын татварыг эрс нэмэгдүүлж дотоодын зах зээлийг хамгаалах. 4-4 төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн 1012 заасан дотоодын үйлдвэрээс худалдан авах барааны жагсаалтыг хагас жил тутамд өгнөж жил болгон өөрчлөлт заавал оруулах. 4-5 ажиллах хүчний бодлогыг засгийн газраас батлан хэрэгжүүлж хяналт тавих. 4-6 аж үйлдвэрийн парк эдийн засгийн чөлөөт бүсийг хөгжүүлэхэд засгийн газраас бодит дэмжлэг үзүүлэх хөтөлбөрийг яаралтай хэрэгжүүлэх. 4-7 өсөж дэвших боломжийг эрэлхийлж жил бүр ахиж дэвшил гаргасан жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийг шалгаруулж олон нийтийн мэдээллийн хэрэгслээр сурталчлах. 4-8 төрийн зарим чиг үүргийг холбогдох хууль тогтоомжинд нийцүүлэн төрийн бус байгууллага мэргэжлийн холбоод хувийн хвшлийн байгууллагаар хийлгэх ажлын чиглэлийг тогтоох санхүүжилтийг шийдвэрлэх. 4-9 үндэсний томоохон аж ахуй нэгжийн нийгмийн хариуцлагын хүрээнд жижиг дунд үйлдвэрийг дэмжих, хамтран ажиллахад дэмжлэг үзүүлж төрөөс урамшуулах. 4-10 жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдэд зориулсан сургалтыг тогтмол зохион байгуулж, зөвлөх үйлчилгээ үзүүлдэг байгууллагуудыг чадварчуулах. 4-11 жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн үйл ажиллагааг сурталчилж буй телевиз, радио, захим хуудас зэргийг татварын бодлогоор урамшуулж, тодорхой хэмжээгээр хөнгөлөх, хамтран ажиллах. 4-12 салбар тус бүрээр технологийн дэвшил, хүний нөөц, татвар салбарын хөгжил, инновац, дотоодын зах зээлийг хамгаалах зэрэг сэдвээр эрдэм шинжилгээний хурал тогтмол хугацаанд зохион байгуулж, шинэ гарсан санал санаачлагыг дэмжиж хэрэгжүүлэх. 4-13 тухайн бүс нутгийн давуу байдал, онцлог зэрэг байдлыг харгалзан орон нутгийг кадастраар бүсчлэн хөгжүүлж, шинэ үйлдвэрүүд байгуулах ажлын байрыг нэмэгдүүлэх. 4-14 жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийг гадаадын хөрөнгө оруулагч нартай тогтмол хугацаанд хурал уулзалт зохион байгуулж, тэдгээртэй холбож өгөх. 4-15 банк санхүүгийн байгууллагууд жижиг дунд бизнесийг хөгжүүлэхэд санхүүгийн тусламжаа үзүүлэх. 4-16 2018 оны 12 дугаар сарын 31-ний өдрөөр дуусгар болсон жижиг дунд үйлдвэрийн үйлдвэрлэлийн зориулалт бүхий тоног төхөөрөмж сэлбэг хэрэгслийг гайлын албан татвар болон нэмэгдсэн үртхийн албан татвараас чөлөөлөгдөх жагсаалтыг шинжилэн батлах. 4-17
Топ 100 аж ахуй нэгж шалгаруулахдаа үндэсний үйлдвэрээ жижиг дунд үйлдвэрлэл хэрэглэгчдээс бараа бүтээгдэхүүн худалдан авсан байдлыг харгалзан үзэх. Үндэсний үйлдвэрлэгч Монголын баялаг. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга ерөнхийлөгч Даваа Баяр.